Нүбийн тусгай илтгэгч Марзуки Дарус маны хэлснээр бүгд найрамд харсчилсан солонгос ардуус жилд 1.2 тэрбумаас 2.3 тэрбум долларыг олох зорилгоор иргэдээ гадны улсуудад албатан хөдлөмөр хэрэглүүлдэг байна. Бүгд найрамд харсчилсан солонгос ардуус ард иргэдээ дэлхийн олон оронд албатан хөдлөмөр хэрэглүүлэхээр илгээж байна. Хүний эрхийн комисс хоц солонгос улсыг хүний эрхийг системтэйгээр зөрчиж хүний эрхийн олон улсын хууль журмын эсрэг гэмт хэрэг үйлдэсэн хэмээн дүгнэж байгаа. Хэрэг бүртгэх комиссар зуучлуулан ерөнхий ассамблейн баталгаажуулсан умард солонгосын нөхцөл байдлыг аюулгүй зөвлөл олон улсын иргэн шүүхэд тайлбарлаж хүний эрхийг боомлж буй тэдгээр хүмүүсийг төргүй хугацаанд шүүхэд дуудах хэрэгтэй гэж үзэж байна. Дарусман цааш ярахтаа энхүү албатан хөдлөмөр эрхлүүлэхээр илгээсэн хойд солонгосын ажилтнуудыг ажилд авч байгаа компаниуд ч хам хэрэгтэн болно гэдгийг онцлон хэлжээ. Эдгээр ажилчид голдуу, барилга, уул уурхай, мод бэлтгэл, нэхэмлийн үйлдвэрт ажилладаг бөгөөд хөдлөмрийн гэрээнийхээ тухай юу ч мэддэггүй байна. Учир нь тэдний хөдлөмрийн гэрээг умард солонгосын засгийн газар хийдэг юм байна. Хойд солонгосын ажилчдын дийлэнх нь Орос, Хятад улсад төвлөрөн ажиллаж байгаа боловч нүүбийн төлөөлөгчийн гаргасан тайланд Алжир, Ангола, Кувейт, Польш зэргийн 15 улсыг нэрлсэн байна. Катарын барилгын компани энэ жил хойд солонгосын 90 ажилчныг эх орондоо нь буцаачээ. Ажилтнуудын ахлагч нар нь тэднийг өдөрт 12 цагаас дээш хугацаагаар албатан ажиллуулж, хагас үйлсгэлэн байдалтай байлгадаг байсан тухай их сурулж мэдээлсэн байна. Эх орондоо буцсан 90 ажилчдын нэг нь өвчнээ улмаас нас барсан асуудлыг энэ 7 хоногт нүүбийн ерөнхий ассамблеад хэлэлцжээ. Ерөнхийдөө хойд солонгост хүний эрхийн нөхцөл байдал огт сайжрахгүй байна хэмээн Дарусман хэллээ. Пхеньян хүний эрхийг зөрчиж тангарагтны оролцоогүй хэрэгжүүлсэн цааз эрүүшүүлт дур зоргоор хорих аргыг ашиглахын тулд хорих лагерийн өргөн хүрээний сүлжээг үргэлжлүүлэн ажиллуулсаар байна. Гэхдээ хойд солонгост гар утсны хэрэглээ нэмэгдсэн, жижиг бизнесүүд нээгдсэн, өмнөд солонгосын pop хөгжим, видео зэргийг импортлсон зэрэг ахиц твшил гарсан байна.